Грекчүүдийн газар нутаг бол одоогийн Балканы хойгдор оршдог. Тэгээд уулархаг, заримдаа тал хөндий бий, газар нутаг нэг тийм чулуурхаг. Бие биенийг харсан ойрхоноос их амархан харж болдог арлуудтай. Тэгээд энэ одоо Балканы хойгийн газар нутаг дээр чинь эртний дооричууд нь одоо нүүж умар зүгээс нутаглаж ирсэн. Хойгуураа болохоор зэрэг энэ одоо хойд грек уулархаг Апеннины одоо энэ их уулс ба шүү дээ. Балканы их одоо уулс чинь ингэж явж байгаад Апеннины яг Италид байгаа. Энэ Балканы энэ их уулархаг нутаг болон энэ далай тэнгистэй холбоотой зүүн талаараа бол Ионы тэнгис. Тэгээд баруун тишээгээ болохоор чинь зэрэг одоо ингээд баруун тишээ баруун өмнөхөр зэрэг газар дундын тэнгис гээд ингээд яваад өгч байгаа юм л та. Тэгээд энэ Фермопелийн хөндийгөр одоо дундад грекийн зааг гарч ирдэг. Урагшаага бол одоо ингээд арлуудтай. Грек их олон арлуудтай. Тэгээд энэ дооричууд ч болохоор зэрэг Микенчүүдээс соёлоос их доогуур байсан. Яванда Микений соёлдоо автаад тэгээд өөрсдийн гэсэн хот усаа байгуулад одоо Фив хот, Спартан, Спартын хот ус, Афины хот ус гэдэг ингээд одоо их олон хот усууд ингээд полисууд ингээд Грект ингээд үүсчихсэн байна. Тэгэхдээ хүн төрлөختөнд бас нэг тийм одоо тодорхойлон хэлэх юм бол эртний Грекийн домог зүй талаасаа бас их маш олон тийм домог зүй байдаг. Методологи гэх тээ. За ийм юм байна. Харин энэ Грекийн ард түмний аж байдлыг ингээд амьдралыг нүцгэх юм бол грекчүүд энэ газар тариалал их эрхэлдэг. Хадрах газар нутагтай байдаг болохоор ямаа их маллна. Ямааны сүү, ямааны өрөм, бараг хоормог тийм ээ. Тэгээ бас нөгөө талаараа арваа ургадаг. Улаан буудаа ургуулах юм бол газар нутаг нь бас хэцүү. Грекийн өвөл хүртэл ширүүн бороо орно. Грект бас газар хөдлөлт бас болно. Тектоник хавтангийн бас одоо үйл одоо тэ хоорондын уулзур зааг бас их байдаг. Тийм болохоор зэрэг энэ Грек бол ерөнхийдөө дулаахан цаг агаартай. Өвөл нь бас бороо ороод байдаг гэж байгаа байхгүй. Тэгээд замдаа заримдаа бүр гам болно. Гол ус нь ширэгдэг болохоор алс хол явж байгаа анд найзыгаа үр хүүхдээ үдэхдээ цэнгэг устай газар очиж цангаагаа сайхан тайлаараа гэж грекчүүд ингээд өрөөдөг байсан байх. Тухайн үедээ бол тэр чинь яаж юм энэ физик газар зүүн өөрсдөндөө оногдсон газар нутгийн байршлаас болж альваар түмний соёл бас ингэж үүсэж байгаа шүү дээ. Тэгээд ер нь